Ажил хэвэл ам тосно гэж монголчууд бид ярьдаг. Хөдөлмөрийн маань үр шим шингэсэн бүхэнд бид бүхэн дуртай. Тийм ч учраас өнөөдөр бид ноён нуруу нэвтрүүлгээрээ ажлын амт гэсэн сэдвэр та бүхэндээ хүрч байна. Өнөөдөр тэр болгон бидний нүдэнд харагдаад байдгүйч өнөөдөр Монголын ажилч хичээнгөө тэр эрчүүдийн тухай бид нар өгүүлэхийг хүсэж байгаа. Учир нь Библиэлд ертөнцийн эзэн хүнийг өөрийн дүр төрхийн дагуу бүтээсэн гэж бичигдсэн байдаг. Хүнээс илэрдэг ертөнцийн эзний дүр төрх бол бүтээлч чанар баг. Тэгэхээр энэ дэлхий дээр байгаа олон одоо амьтдын дотроос хүн бүтээлч чанараараа ялгардаг. Тийм учраас хүмүүс бид нар ялангуяа эрчүүд маань хэрвээ бүтээлч зан чанар ажилсаг хичээнгүү зан чанараа алдах юм бол ертөнцийн эзнийг гэрчилж байсан нэгэн сайхан дүр төрхөөс саллаа гэсэн үг. Олон хүмүүс ингэж андуурдаг. Хэрвээ би Есүст итгэчих юм бол ертөнцийн эзнээс гуугаал хүссэн болгоноо түүнээс аваал тэгэл би илбэг хангалуун сайн сайхан амьдрна гэж эндүрдэг. Харин Есүс өөрийн үгэн дээр юу гэж хэлсэн бэ гэхээр залхуу хойрог гарыг би жигшдэгэ. Харин би ажилсаг хичээнгүү гарыг ерөөдөг нэгэн гэж хэлсэн байна. Тийм ч учраас ертөнцийн эзэн та биднийг ажилсаг хичээнгүү бүтээл сэтгэлгээтэй нэгэн байхад уриалж байна. Сүүлийн ажлын байр олохгүй улмаас ажилгүй байна гэсэн яриа чигт хэлсэх болсон. Харин хамгийн харамсалтай нь ажлын байр олсон ч ажил хийх сонирхолгүй байгаа эрчүүд олон ба. Олон эрчүүд өөрсдөө албан тушаал, гинтийн азар, баяжин, хөлжин, амьдрал болно гэж боддог. Гэтэл ертөнцийн эзний үгэн дээр юу гэж хэлсэн байдаг вэ? Хэн бага юмд итгэмжтэй байна, түүнд ихийг хариуцлах болно гэж бичигдсэн байдаг. Бид нар ертөнцийн эзний бүтээсэн энэ байгаль дэлхийд өнөөдөр хамтдаа сууж байна. Тэгээ өнөөдөр бид нар энэ нэвтрүүлгээ Сэлэнг аймгийн Түнхэл тосхноос үргэлжлүүлж. За тэгээ та нар юу нь харж байгаа вэ? Бидний эргэн тойронд байгаа байгаль маань үнэхээр үзэсгэлэнтэй сайхан. Тэгээд хотод бас ингээд ажиллаж амьдрал тэр болгон бид нартай байгалийн сайхныг амсдаггүй. Өглөө ажилдаа гараад өдрийн турш ажилдаа яваал оройн төгжрэл нэгэн гэртээ ирээл тэ унтаж амраад нэг ийм л хэмнэлд орчдөг. Гэтэл яг энэ газар ирсний дараа хагаар нь үнэхээр сайхан байна. Тэгээ бас энд ажиллаж амьдарч байгаа хүмүүсийн ажил амьдрал ахыг харсан ч үнэхээр одоо маш сайхан одоо сэтгэл төрж байна. Бидний эргэн тойронд харагдаж байгаа энэ сайхан байгалыг ертөнцийн эзэн маш нарийн тогтолцоотойгоор маш ур ухаан зарам байж бүтээсэн ба. Тэгэхээр Библиэд ертөнцийн эзэн бидний эргэн тойронд байгаа энэ дэлхийн ертөнцийг те ямар сайхнаар бүтээсэн тухай бичсэн байдаг. Монголчууд бид ярьдаг шүү дээ. Ажил хүний голдгоо харин хүн ажлыг голдоо гэж.
Тэгэхээр манай хотгоо минь энэ талаар ямар бодолтой явдаг вэ? Ер нь бол энэ тал дээр би хүн яг ямар ажил хийж байгааг нь бол тэмч чухал биш. Харин хүн яаж хийж байгаа, яаж хөдөлмөрлөж байгааг гэдэг нь илүү чухал гэж бас аягүйх боддоо шүү дээ. Тэгээ миний нэг тод жишээ байна л да. Одоо миний нэг хайрлаж хүндэлж явдаг нэг ах маань бай. Тэгээ ах маань одоо 1990 оны үед ингээл хүн болгон зах зээлд ороод тэг хөл толгойн мэддэхгүй болоод ажил төрөл олдохгүй байх үед яасан бэ гэхээр бас л олон хүмүүс ажиллаас цомгодох гэж гадаа гарч ирсэн шүү дээ. Тэр үед ажилгүй болсон баг. Тэгээд ажилгүйгээ гэртээ одоо гэрээ мухар сахаа тэвтээгөө. Тэг яг миний одоо дунд эгчийн маань нөхөр учраас бүх амьдрал нь миний нүдний өмнө өрнсөн л дээ. Тэгээ бууц хийгээд зардаг байж байгаа дараа нь яасан бэхээр хідэн цаас цуглуулад энэ тэндээс те тэгэн гутаа дараа нь жижигхэн түүз ажилуулж эхэлсэн. Тэгээ эхний ээлжинд нэг 10-аад хуундаа. За тэгээд одоо том чихэр бол нэг хагас хөлийг аваад. Тэгээд одоо нөгөө түүз ажилуулж эхэлсэн. Удалгүй 2 сарын дараа ихэд ундаа нь 2 муу 3 авдар те тэргээр нь зөөдөг. Тэгээд жихэр ихэд 2 хилээр нь бас өнг өнг төрөл төрлөөс нь авдаг болцсон байсан. Тэгээд хэсэг хугацааны дараа нөгөө ах маань одоо хууч нар бол хүмүүс хог зарна гэж хэлдэг байсан да. Сүлбүр зүв, твэн, тэгэл одоо хуурай, төмрийн хөрөөгөл бүх юмыг зардаг байлаа. Тэгээд дараа нөгөө зардаг байсан бараагаа төрөлчүүлээд тэгээд одоо зам ууд яваад тэрэнээс цоож авчих зардаг болсон ба. Тэгээд яг энэ амьдралынх нь ингээл явцыг харахаар үнэхээр багхан зүйлээс амьдрал нь эхэлсэн. Тэгтээ амьдралын төлөө үнэхээр тэмцсэн байгаа. Итгэмжтэй байсан, олсон зүйлээ зөв зарцуулсан, өсгөж үржүүлсэн. Харин одоо хоёр тийм лангуутай. Тэгээд одоо тэр лангуун дээр ойролцоогоор нэг 7-8 жил ажиллаж байгаа. Тэгээ яг үүнийг дагаад амжиргаан ч үссэн, гэр бүлийнх нь амьдрал нь ч тэ аж амьдрал нь дээшилсэн, үр хүүхдүүд нь сайн сургууль суралцж байна. Өөрсдөө ч гэсэн дулаахан байранд амьдарч. Тэр ер нь хүн баг зүйлч хэлтгүү те ажлыг голохгүйгээр чин сэтгэлээ гаргаад хийх юм бол ажил хийсний үр дүн ертөнцөө эзэн өрөөдгөө гэдэг бас эндээс хардаг. Есүс итгэдэг байноу, итгэдэггүй байноу хамаагүй. Библиэлд харин ертөнцөө эзэн юу гэж хэлсэн бэ гэхээр хичээнгүү гарыг ерөөнөл гэж хэлсэн байдаг. Тэгэхээр хичээнгүү байх нь ертөнцөө эзнэр ерөөлгөх гайхалтай сайхан боломж гэж би хувьдаа дүгндэг. Харин чиний хувьд жага энэ талаар ямар бодолтой байдаг вэ? Яг урд нь би бас Иесус Христосд итгэхээс өмнө те миний талаар бодол маань өөр байсан байна. Харин Иесус Христос итгэсний дараа Библийг уншаад тэгээ сургаалт өгсөн номдэр юу гэж бичсэн байдаг вэ гэхээр тэгж бичсэн байдаг. Хүний хамгийн үнэтэй өмч хөрөнгө бол хичээнгүй байдал юм аа гэж. Тэгтэр бид нэр одоо цаашдаа хөдөлмөрлөе, ажиллая гэж боддог боловч бид нар хичээнгүй зан чанар дутдаг учраас одоо тэр хий бүтээ гэсэн зорьсондөө хүрч чаддгүй гэж би боддог байна. Аа жил ахсан юм. YDM гэдэг одоо байгууллагын сургуульд одоо их нэрвтэр суралцчихлаа. Тэгээ тэр сургуульд суралцж байх үед өдөрт нэг цаг бүх оюутнууд одоо хөдөлмөрлөдөг байсан. Амьдарч байгаа байраа цэвэрлэх, гадаа байгаа талбай фасадыг цэвэрлэх, тэгээ бас зэрлэг зулгаах гэд. Харин миний хийх ёстой ажил маань юу гэсэн хэр гадаа хогш үрдэг байсан баг. Тэгээд миний яг хогш үрдэг ажил маань 7 хоногийн турш өдөр болгон нэг цаг хогш үрдэг байсан гад. Тэгээ хогш үрдэг ажил маань айгүй хурдан дуусчдаг байлаа. Тэгээ хурдан дуусан гут харин ямар үргэвтэй вэхэр хин нэгэндээ туслах юм уу? Эсвэл өөр ажил хийх ёстой байсан. Харин би яг хогош үрдэг дуусаад маш хурдан биеиндээ тусалдаг байсан. Тэгэр би бас хувьдаа ажиллаж хичээнгүү байх нь зөвхөн өөрийнхөө төлөө биш. Бусдын төлөө ч гэсэн тэ өөрийгөө зориулж шатдаг. Тэр одоо сайхан сэтгэлээс үүдэлтэй юм уу гэж бас боддгийн. Тэгээ Америк нэгэн гаргасан одоо судалгаагаар ажил хийж байгаа нь зөвхөн өөртөө биш те. Бусдад хүртэл маш их ашиг авсардаг талаар судалгаа гарсан байлээ. Ажил хийж байгаа хүн одоо өөрийнхөө гэр бүлд цаашлаад одоо тэр гэр бүлийн худалдан авч байгаа дэлгүүрт тэгээд бас тэр гэр бүлийн орж хоол иддэг ресторант гээд олон газар ажил хийдэг хүн маш хэмжээний ашиг авчирсан байдаг. Харин ажил хийдэггүй хүн яасан бэ гэхээр нийгмээс олон зүйлийг одоо хорогдуулсан байдаг. Хэрвээ энэний мөнгөнд дүнгээр бодох юм бол ажил хийдэг хүн маш их хэмжээний ашиг орлого авчирдаг бол ажил хийдэггүй хүн маш их хэмжээний орлого зарлага гаргадгаа гэсэн судалгаа бас байдсан байна. Тэр олон хүмүүс бид нар боддөг штеп ингээл улсын байгууллагат ажиллавал би ажил хийж байгаа тий. Зах дээр ингээл юм зарж байгаа бол би ажил хийдгүү ажилгүй хүнч гэдэг юм уу. Гэтэл тийм бишээ тий. Бид нар яг хийж бүтээж шагаа бүхэн маань ажил хөдөлмөр юм шүү гэдгийг бид нар ойлгох хэрэгтэй. Тийм ч учраас бид нар өнөөдөр энэ түнхэл тосгонд ирсэн маань энд ажиллаж амьдарч байгаа тий. Залуучууд маань юу хийж байна тий. Өнөөдөр тэр тухай бид нар бас